санхүүгийн зохицуулахаараа банкнаас бусад санхүүгийн үйл ажиллагаа бол Монгол улсад маш чухал да. Ер нь энэ 4 жил энэ дээр нэг дэвшил гаргая гээд эдийн засгийн байнгын хороо бүр хороогоор очиж санхүүгийн зохицуулах хороонд хуралдаж санал бодлын сонсож чиглэл өгсөн чиглэлийн энэ материалтай танилцаад байж байна. За тэгээ хэд хэдэн асуулт байна. Нэгдүгээр энэ санхүүгийн зохицуулах хорооны 2015 оны 7 дугаар сараас өмнө батлагдсан нийтээр дагаж мөрдөж эрх зүйн хэмжээний асуудлыг захиргааны ерөнхий хуульд нийцүүлэн шинжилнэ гэдэг. Эндээс нь жоохон маргаанууд үүсээд байгаа маа. Хууль зүйн асуудал ирсэн төрийн захиргааны төв байгууллагад бүртгүүл зохион байгуулалтын арга хэмжээ авах ёстой. Энийг одоо яаж? Энийг цэгцлэхгүй бол нэг хууль гарцсан байдаг. Тэгээ эрх зүйн акт гэдэг энэ дээр одоо яг ямар дөрвтэй арга хэмжээ байж байна. Энэ асуудлыг шийдчих юм бол энэ их дэвшил гармаар харагдаад байна. Нэгдүгээр асуудал тэр. Энийг яах вэ? За хоёрдугаар асуудал бол нэг хөрөнгийн зах зээлийн талаар хүмүүс ярьж байна. Ерөөсөө энэ хөрөнгийн зах зээл хөгжихгүйгээс болоод Монгол улсын энэ хүүний энэ банкны хүү буурахгүй байгаа юм л да. Одоо Америк, Герман, Япон энэ чинь бол хасах үүтэй хадгаламжтай болсон шүү дээ. Хасах үүтэй. Ерөөсөө банкнд мөнгө хадгалуулаад хүү авна гэсэн ойлголттой байхгүй. Тийм учраас тэр хүмүүс яаж ингэхээр хөрөнгийн зах зээлд өөрсдөө гаргаж өөрөөр хэлэх юм бол одоо тэрэн дээр тэр хүмүүсийг чинь мэдлэг шиг сайж байгаа. Ямар компанид ямар хөрөнгө одоо хувьцааг нь худалдаж явал миний хөрөнгө өсөх вэ гэх юм бол тэр компани үйл ажиллагаанууд өөрөөр хэлэх юм бол банкнд хадгалуулсанаас илүү сайжрах идэвхтэй үйл ажиллагаа явагдах юм харагдаад байгаа юм да. Энэ чиглэл рүү хийгдэж байгаа ажил байна уу? Тэгэхгүй болохоор манай нөгөө компаниуд чинь олон улсын хэмжээнд байж чаддгүй компаниуд байдаг. Тэгэхээр бол ээдтэй яаж магадгүй энэ газар нэг хувьцаа авч ясанд орохноо ерөөсөө л аваачаад мөнгө хийчихэд тэгэх юм бол мөнгө нь бол юу гэдэг одоо чи миллиардтай томчвол бараг л одоо зах зээлийн чинь хэдэн хувийн хэдхэн хадгаламжийн хэдхэн хувийн бол хэдхэн хүн хийждэг. Тэр нь бол одоо юу гэдэг 10 миллиардын хадгаламжтай хүн бол одоо 20%, 15% ашиг авлаа гэдэг чинь 1.5 тэрбум төгрөг хүүндээ хадгалаад байгаа байхгүй. Тийм учраас энэ харьцаад ямар хөө ажил явуулах вэ гэж. За хоёрт нь бол та нарт биднээс өгсөн чиглэж байна. Энэ нэг хүүг нь бууруулаарай гэсэн банк санхүү байгууллагын хүү бол 4 байж 3.4 болсон юм байна. Энэ бол бас нэг дэвшилтэй. Тэгэхдээ энийг одоо цаашдаа багасгах, бууруулах чиглэлээр ямар ажил хийж байна. За нэг бичил санхүүжилт гэдэг дэлхийд нийтэнд их алдартай юмнууд байгаад байдаг л да. Тэгээ бичил санхүүжилтийн чиглэлээр бол танахан одоо яг энэ чиглэлээр одоо дөрвтэй ажил хийж байна. Яг зүгээр хөдөө орон нутагт бол нэг дунджаар 3.3 сая төгрөгийн дунд зээл авдаг юм байна. Улаанбаатарт бол 6.1 сая төгрөгийн зээл. Нийтээ бол нэг 4.5 сая хүн л энэ банк санхүүгийн байгууллагаар үйлчилж байна гэсэн ийм тоог нь харж байна л да. Тэгэхээр одоо энийг үйлчлэгийг нэмэгдүүлэх, сайжруулах, хүүг нь бууруулах чиглэлээр ямар хөө ажил зохион байгуулж байна вэ гэж бас нэг дараагийн нэг асуулт байна. За энэ биднүүсийн эдийн засгийн байнгын орооноор өгсөн нэгдүгээр асуудал дээр санхүүгийн зохицуулах хорон санхүүгийн салбарын зохицуулалт олон улсын шигний зөвлөн санхүүгийн зах зээлийн хөгжлөх бодлого зохицуулах бодлогын байгууллага байх чиглэлээр холбогд хууль тогтоомжийн шинжилгээ боловсруулна гэдэг. Тэгээ энэ ингээд нэг 4 асуултанд хариулсан байж байгаад ерөөсөн нэг дээр нь л ажил хийсэн болохоор бусдад дээр нь бол авахар болсон тус хүргүүлээ ажлын хэсэгт орж ирсэн гэсэн байна. Тэгээ яг энэ хуулиуд дээр яг тодорхой энэ одоо манай эдийн засгийн байнгын орооноос өгсөн чиглэлийн дагуу дараа нь тодорхойлчих тэгвэл. За хэн хариулах вэ? За тэр тийшээ очиж суухгүй болохгүй юм дөө. Нэг номер тийшээ суучих хоорондоо зөрөөд. Нэг номерын микрофоныг өгье. За тэр штаб гишүүний асуултанд хариулъя. Захиргааны удирдлагын газрын дарга Батзүрэг. За захиргааны ерөнхий хууль батлагдсантай холбоотойгоор 4 журмаа бүртгүүлэхтэй холбоотой асуудал асууж байна. За захиргааны ерөнхий хууль батлагдахаас өмнө засгийн газрын 2010 оны 119-р тогтоолоор яам агентлагууд хууль зүйн асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллагад нийтээр дагаж мөрдөхийн хэмжээний 4 журмуудаа бүртгүүлдэг байсан. За өмнө харин их хурлын яс байгууллага гэдэг байгууллагууд бол энэ тогтооллын дагуу бүртгүүлдэггүй зөвхөн мэдэгдээд явждаг байсан. За тэгээд захиргааны ерөнхий хууль батлагдаад
дүрм журмаа бүртгүүлэх холбоотой асуудал үүссэн. За санхүүгийн зохицуулахаараа 3 удаа хууль зүйн асуудал эргэлсэн дөрвөн захиргааны байгууллагад зах зээл дээр мөрдөгдөж 170 дүрм журмаа бүртгүүлэхээр хүргүүлсэн. За энийг бол захиргааны ерөнхий хуульд нийцүүлэх асуудлыг тавьсан. За энэ дээр бол хууль хэрэглээтэй холбоотой асуудлаар хууль зүйдтэй тэр яам санхүүгийн зохицуулахаараа хамтарч ажиллаж байгаа. Хууль хэрэглээтэй холбоотой ямар асуудал үүссэн бэ гэхээр одоогийн байдлаар их хурлаас байгуулагддаг байгууллагаас нийтээр дагаж мөрдөх хиймжээ тогтоосон актыг хүчингүй болгосон ямар ч хууль эрх зүйн акт байхгүй. Захиргааны ерөнхий хуулийг батлан гаргахдаа дагаж мөрдөх журмын тухай хууль гаргаагүй. За мөн захиргааны ерөнхий хуульд энэ хуулийг буцаан хэрэглэх үгүй гэдэг асуудал зохицуулаагүй байгаа. Тийм учраас 2006 оноос хойш 20 гаруй хуулийн хүрээнд батлагдсан санхүүгийн зах зээлийг зохицуулж байгаа 170 орчим дүрм журам одоо өчигдөр төгөлдөр үйлчилж байгаа. За хууль зүйн хамтаа бол биднээс энэ хуулийн хэрэглэхтэй холбоотой асуудлаар ажлын хэсэг гараад байн хамтарч ажиллаж байгаа. За захиргааны ерөнхий хууль заасны дагуу дүрм журмыг шинээр бүртгүүлэхтэй холбоотой асуудлыг нэлээд олон шат амжилттай, нэлээд нарийн судалгаа шинжилгээ хийн, нөлөөлийн судалгаа хийн, хилцүүлэг хийх юм олон үе шаттай байгаа. За энэ ажиллагаанууд бол үндсэндээ хийгдээд эхнээсээ одоо ингээд жишээл одоо болох хорооны уралдаанаар хадгалан зээлийн оршоотой холбоотой дүрм журмууд, за даатгалтай холбоотой дүрм журмууд үндсэндээ нийтийн хилцүүлэгт ороод явж байна. Үн цастай холбоотой дүрм журмууд нийтийн хилцүүлэгт ороод явж байгаа. Тэгэхээр захиргааны ерөнхий хуультай нийцүүлэх ажлууд хууль зүйтэй тэргийн хамтаа хамтраад за мэргэжлийн оролцогчид зохицуулалтын байгууллага холбоотой хамтраад тухайн ажиллагаа хийж байгаа. Тэгээ хуулийн зөрчил бол ялчгүй байгаад байгаа. Тэгээ тэр чинь хариулаад гэхэд шүү дээ. Яах юм тэгээ одоо яах чинь зөрчил байгаа юм бол оруулж ирэх юм уу юм уу хүчинтэй юм уу хүчингүй юм уу энийг нэг тэгээ тодорхой болгоо хариулаад өгөл гэж. За энэ дээр та нар ажил дээр хариуцчих юм бол та нар шүү дээ. Энийг Ханс Сэдлийн сангаас захиргааны ерөнхий хуулийн хэрэгжилтийн талаар судалгаа явуулж байгаа. Өчигдөр биднээс энэ ажлын хэсгэнтэйгээ уулзаад хуульд нэр ямар өөрчлөлт оруулах юм, ямар асуудал нь болж байгаа юм, ямар асуудлыг зохицуулаад явуулах юм бэ гэдгийг саналаа аль биесээр өгсөн байгаа. Одооны хуулиар танаад 160 эдэн журамчин хүчингүй очиад байгаа шүү дээ. Хүчингүй болгосон ямар шийдвэр гараагүй. Гүг ерөнхийдөө өнөөдрийн хуулиар бол тийм байгаа шүү дээ. Наач байдал. Энэ хуулийг засаа хэрэгжлэх ямар нэгэн журам гараагүй. За. Содбаатар. Тодруулах юм уу? Бас байгаа юм тий. Дотоо хариулсан байгаа юм. За тэгвэл нэг номерыг өгөөдөгтөө. Нэрээ хэлээд яваараа та нараа. За үнд цасны газрын дарга Лавгсрам тэрүүжлээ өгшөний асуултанд хариулъя. Хөрөнгийн зах зээлтэй холбоотой. За тэгэхээр Монгол улс төвлөрсөн төлөвлөгөөд эдийн засгаас зах зээлийн эдийн засгийн тогтолцоонд шилжсэн үед 1992 онд анх 475 үйлдвэрийн газрыг анх хувьчилснаас хойш энэ хөрөнгийн биржээр компаниудын хувьцааны арилжаа явагдаж ирсэн байдаг. За үндсэндээ бараг 16-7 жил хөрөнгийн зах зээл дээр хөрөнгийн биржээр эдгээр анх цэнхэр ягаан ногоон тасалбараар хувьчлагдсан компаниудын хувьцааны арилжаа явагдсан байна. Тэгэхээр манай хөрөнгийн зах зээлийг одоо үндсэндээ шилжилтийн болоод тийм хөгжиж буй эдийн засгтай улс орны хөрөнгийн зах зээл гэж тодорхойлдог. Тэгэхээр манай үнд цасны зах зээлийн хөгжлийн түвшин үндсэндээ нэлээд доогуур тийм түвшинд олон улсын зах зээл дээр үнэлэгддэг. За энд одоо ямар асуудал байдаг вэ гэхээр хөрөнгийн зах зээл дээр оролцогчдын одоо нөгөө мэдлэг, мэдээлэл, боловсрал, дутмаг, за зах зээл дээр байгаа хувьцааны үн ханш, огцом савлгаатай, за бас компани засаглал ил тод биш, нээлттэй биш гэсэн ийм хэд хэдэн үзүүлэлтүүд байдаг. Тэгэхээр бид нар энэ өнгөрсөн засгийн газрын хурлаар батлагдсан санхүүгийн зах зээлийг 2025 он хүртэл хөгжүүлэх хөтөлбөрт үндсэндээ эдгээр ажлуудыг хийхээр тусгаад санхүүгийн доктортой байдлын зөвлөлийн хурал дээр яг 18 онд эндээс юуг нь хийх вэ гэдгийг батлуулаад энэ ажлын хүрээнд бол ажиллаж байгаа. Ер нь бол өнгөрсөн хугацаанд бас хорооноос барьж байгаа бодлого юу вэ гэхээр энэ хит төвлөрсөн буюу хувьцааны нөгөө хөрвөх чадвар маш багатай ийм компаниудыг жоохон одоо
нээлттэй байлгах үүднээс шинээр одоо хувьцаа гаргаж байгаа, шинээр IPO хийж байгаа компаниудыг бас олон улсын одоо зарчмын дагуу одоо 25-30 түүнээс дээш хувийн олон нийтэд санал болгож байхыг бас зөвлөж энэ зарчмын хүрээнд сүүлийн одоо гарсан IPO-нууд бас их амжилттай одоо зах зээл дээр арилжаалагдаж хөрвөх чадварын үзүүлэлтүүд бол нэлээд сайжирч байгаа гэж үзэж байна. Дөрөв номер товчхон хариулаад яваарай. За бичил санхүүгийн хөгжлийн салбарыг хөгжүүлэх чиглэлээр ямар ажлууд хийгдэж байгаа вэ гэж асуусан хүнд хариулъя. Өнгөрсөн хугацааны үзүүлэлтүүдээс харахад бол бичил санхүүгийн хөгжлийн салбарт бол нэлээд дахис дэвшлүүд гарсан. Тухайлах юм бол хадгалан зээлийн хоршоон дээр гэхэд л одоо юуны хамгийн гол үзүүлэлтүүд нь болох гишүүдийн тоо нэмэгдсэн, хадгаламж эзэмшигчдийн тоо нэмэгдсэн гэх мэт үзүүлэлт бүх аймагт нэвтэрсэн тий. Мөн банк ус санхүүгийн байгууллагын хувьд бол хүүгийн жигэнсэн дундаж хүүгийн хэмжээ нэмэгдсэн, бүх аймагуудад бас хурц ажиллаж байгаа гэх мэт болоод нэлээд эрэг үзүүлэлтүүд бол гарсан байгаа. Үүн дээр бид нар бол цаашид юу хийх вэ гэхээр санхүүгийн салбарыг 2025 он хөгжүүлэх үндэсний хөтөлбөр гэж гарсан. Үүнтэй уялдуулаад бол 18 онд хийх ажлын төлөвлөгөө гэж бол гарсан байгаа. Энэ ажлууд дээрээс харахад бол энэ ажлууд дээр тусгагдсан юмнуудаас харахад бол нэгдүгээрт бол финтекд суурилсан одоо энэ үйлчилгээнүүдийг нэвтрүүлэх чиглэлээр ажиллах, ингэснээрээ бол санхүүгийн хүртээмжийг нэмэгдүүлэх, мөн эрсдэл суурилсан хэн шалгалтыг нэвтрүүлэх, ингэснээрээ одоо бичил санхүүгийн байгууллагуудын эрсдлийг одоо урьдчилан харж одоо эрсдэл гарахаас өмнө асуудал урьдчилан одоо зогсоох зэрэг ийм ажиллагаанууд бол хийгдэхээр бол тавигдсан байгаа. Тэгээд бичил санхүүгийн хөгжлийн салбарын одоо санхүүгийн зах зээлд оруулах одоо нөлөөг бол нэмэгдүүлнэ гэсэн ийм ажлуудыг төлөвлөж байгаа. Өөртөө өгшин тодруулъя. Яг энэ хүү бууруулах асуудал яг банкнуудаар ч жоохон явагдаж байна. Би нэг хөрөнгийн бирж рүү энэ хөрөнгийн зах зээл рүү хүмүүсийг идэвхжүүлж энэ өөрөө ерөнхий мэдлэг сайжирч ингэснээр нь бол жижиг дунд үйлдвэр том компаниудын үйл ажиллагаанд их сайн болох юм л гэж би тэгж ойлгоод байгаа юм л. Тийм учраас тэрийг нэмэгдүүлэх чинь нэг асуудал байна. Нөгөө талаас бол одоо 3.4% багасгсан мөртлөөс жилд ингээд чинь тоосоод үзэх юм бол жилд 48% төлөх нь л дээ. Тийм ээ. 48% төлөөд ажиллана гэхэд хэцүү. Тэгээ энийг яг жижиг нөгөө бичил зээл жижиг дунд үйлдвэр юу зээл авч байгаа хүмүүс чинь хүнээ мэддэг учраас бүр тэр ч байтхан бүр баталгаа гаргахгүйгээр энэ үйл ажиллагаа бол баталгаатай явуудгийг энэ хүмүүс бол бусаа төлж чадахын гэсэн агуулгаар баг банкнаас илүү тэр харилцагчтайгаа харилцах тийм байгууллага да. Тийм үүднээс хамгийн бага тийм итгэлцлийн доор явагдаж байгаа бүр доогуур зээл өгж байгаа тийм жишээ байна уу? 3.4 гэж дундаж байгаа зарим нь 6 Нэг номер хариулъя. За хүүгийн хэмжээ бага хуваар олгож байгаа жишээ бол 2017 онд банк санхүүгийн байгууллагаас анх удаага өөрийн их усрээр ипотекийн зээлийг жилийн 8%-аар валютаар олгож ирсэн жишээ бол байна. Өшөө дээр нь одоо томоохон банк усууд зарим төрлийн зээлийн бүтээгдэхүүнийг бол 2-оос 2.5-д олгож байгаа ийм жишээ зөндөө байгаа. Гишүүд асуу